За, бөмбөгийн дасгалжин гэсэн төгөлдөр дээр өрөөд ирсэн, доороос одоо хоёр хувьсгал хоёр нь авсан. Балжин, за, бөмбөг шууд лээж тоглолтын өмнөлөөр тоглолтыг удирдаад Онон зөрүүг холдуулчихсан байгаа. За, төгөлдөр. За, ялангуяа Ундрах Найз гээд багийн тоглолтыг хийдэг багийн хувьд бол холбон тоглогч шиг чухал тоглогч байхгүй гэсэн. Төгөлдөр. За, Эрдэнэ очир нэг дараад сайн шат хотноо олсон. Өөр 3 насны улсын хар шалралт тэмцээнд. За, замын чигүүртэн багтайгаа оролцоод мөнгөн медалийн эзэд болж байсан. Төгөлдөр. Шалдаа төгссөн Баяр Магнагийн гүйвэлт ямар гоё вэ? Төгөлдрийн хувьд бас өнгөрсөн хожигдсон тоглолтод тийм сайн тоглож чадаагүй. Бас нэлээд өндөр асар үзүүлэлтээр тоглолтын. За, төгөлдөр Славад Йодорсон сувсвал кордоор ашиглаа. Төгөлдөр баруун гараараа төгсгөсөн. Энэ удаа харин төгөлдрийн төгсгөл. Содлог 3-аас 1 хийцэндээ. Бүсгүй, за, эргээд авах боломжтой байсан, задалж байгаа юм байна. 1 2 3-аас шидэлт оновчгүй. Төгөлдөр атгаад хоёр нь авсан. Загнаад онооны тэргүүд яг одоо үүсээд байна. Гişиг 2 сул шидэж чадсан шүү. Гişиг 2 гэсэн таслах төгсөн. Гişиг 2 Ишиг 2, за, агаар дээр Гişиг 2 болох боломжтой. Балжинам 3-аас, за, хоёр дараас Өсгөө, за, хоёр хамгаалагчийн дундаар бөмбөг алдах төглөө. Балжинам 3-аас шидэлт нь Мөнх Эрдэнэ ямар тааруу дамжуулалт вэ? Төгөлдөр урдан довтолгоонд төгөлдөр солгоо төгсгөсөн төгсгөл нь оновчтой болсон. За, 90 80. Маш хүнд тоглолтын эцэст нэлээд ширүүн контакттай тоглолт явсан. Тэгээд эцсийн мөчид хожиж улирлын 3 дахь ялалтаа авсан. Налах Бизоны улирлын эхний хожигдлыг амсалсан байгаа. Батзаяа өнгөрсөн жил Лов Жонхруу багаас хөгжлийн лигийн аварга болсон. Энэ жил тэгээд дахиад хөгжлийн лигт тоглож байгаа. Энэ удаа 180. Сод билэг. Задлсан төгөлдөр хишиг хоёр сул гарцсан байгаа. 47 дараа шийдсэн. Хишиг хоёрын шийдэл оновчтой болж байна. Төгөлдөр шалдаад төлөөлсөн Батзаяа ахиа шидсэн. Батзаяа төгөлдөр хүмүүн дээр ирсэн. Занчнаас доор Батзаяа ямар гоё сударч ба. Илүү байгаад байгаа тоглосонгүй буцаа төгөлдөр авсан. Завжин дээр хишиг хоёр сул байгаа даа. Өөрөө орж гоё задлсан. Балж 8 3 сувс сул шидсэн. Балж 8-ийн 2 дараас олон даа. Энд хоёр. Төгөлдөр. Минд 2 3-аас Минд 2-ын 3-ын шийдэл оновчтой болсон. За, Кингсийн хувьд 2 онооны цэцэг Кингс илүү байгаа. Төгөлдөр. Төгөлдөр орж ирээд овцсон 100 гаруй нөхцөл оновчтой. За, Ватсон зөрөөд оролтыг хийсэн Ватсонгийн довтолгоо оновчтой явчлаа. Ватсон самбраас хос хоёр голоор завж руу задлсан Содвэлэг 3-аас явуулсан Содвэлгийн 3 оноо. За, төгөлдөр. Зоолоо 11 оноотой явсан байна. Содвелэг 3 дээр суларсан. Шидэлтэй байгаа. Яалчгүй Содвелэг.